1.3 сая хүнтэй нийслэл Улаанбаатар хотын нийтийн тээврийн үйлчилгээ нийслэлийн өмчийн 2% хөвшлийн 18 аж ахуйн нэгжийн нуруунд дээр тогтож байна. Замын хөдөлгөөнд оролцож байгаа 10 автобус тутмын 7-10-аас дээш жилийн насжилттай хуучин утаа тортог ихтэй тогтох муутай автобус эзэлж байна. Нийслэлийн нийтийн тээврийн салбарын хамтаа уулзсан засгийн газрын тэргүүний тухайд парк шинжилтийг цогцоор хийх шаардлагатай хөрөнгийн асуудлуудыг шийдвэрлэх судалгаа тооцоогоо танилцуулахыг чиглэл болгоо гэсэн байна. Ерөнхий сайд Улаанбаатар хотын удирдлагуудтай хамтран нийтийн тээврийн шинжилтийг цогцоор нь хийх төлөвлөгөөтэй байна. Нийтийн тээврийн салбарын хамгийн ихний бэрхшээл бол иргэдэд өдөр тутам үйлчилж байгаа автобусны насжилт болоод байна. Насжилтаас шалтгаалan энэ онд 525 автобус нийтийн тээврийн үйлчилгээнээс хасагдана. Харин 2022 онд 123, 2023 онд 255 автобус хасагдахаар байна. Хууч юм уу тогтохгүй автобусыг шинжлэхээр энэ жил 46 автобус худалдан авахар гэрээ хийсэн. Нийтж 50 автобус худалдан авахар болсон гэдгийг хотын удирдлагууд тайлбарлаж байна. Санхүү тооцооны тухайд нийслэлийн өмчийн болон хувийн хөвчлийн нийт 20 аж ахуй нэгжид 926 тээврийн хэрэгсэл авахд 330 орчим тэрэм төгрөг шаардлагатай байгаа юм аа. Нийтийн тээврийн автобусны шинжилэл, парк шинжилэлийн асуудал хамгийн гол асуудал байна. Гэхдээ парк шинжилэл ганцхан хийлээ гэж асуудал бас шийдэгдэхгүй. Ягаад гэвэл одоо нэгдүгээр бааз гэхэд бидний явж байгаа энэ бааз 1954 онд анх ашиглалтанд ороод 1997 онд Японы засгийн газрын 33 сая долларын тосолмжтойгоор нөгөө Nissan Hino автобус орж ирсэнтэйгээд дагалдаж засварын баазнд орж ирчээс. Тэгэхээр одоо бол бааза шинжилгээс гадна засварын баазуудыг шинжилгээ бол сүүлийн нөгөө орж ирж байгаа 2020 оны 21 оны автобуснуудыг бол засварлах тийм бааз суурь бас муу. Нийтийн тээврийн салбар санхүү мөнгөний тухайд цар тахалтай холбоотойгоор иргэдийн зочилт хөдөлгөөн 50-аас дээш хуваар буурч 2021 оны сүүлэхэд нийтийн тээврийн салбар үндсэндээ 17 тэрэм төгрөгийн алдагдал хүлээхээр байна гэсэн урдчилсан тооцоо гарч байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд зорчигчдийн урсгал багассаар 11 тэрэм төгрөгийн үр төлбөртэй болсон байна. Коронавирус шалтгаалаад орлогууд аюул болсон. Өдрийн орлого ерөнхийдөө бол муутсан. Одоо ерөөсөө одоо 7-8 саятай болсон. Тэрнээс 20 сая мэддэг байсан. Ерөнхий сайд нийслэлийн үдрлгүүд болон салбарынхан тавалцах үеэр өндөр ачаалтай чиглэлүүд өглөө оройн цагт төрийн өмчт үйлдвэрийн газруудад байгаа автобусуудыг оруулж ачааллыг зохицуулах чиглэл өглөө. Нийтийн тээврийн халдуу тархах эрсдэл хамгийн өндөр орчнуудын нэг юм. Тиймээс халуун хэмжигч байрлуулах, ариутгал халдваргүйжүүлэлтийг сайн хийх хэрэгтэй гэсэн байр суурь илэрхийлсэн юм. Засгийн газрын тэргүүний тухайд нийтийн тээврийн ачаалал шинжилэл замын төгжрлийг зөвхөн Улаанбаатар хотод даатахад орхиж болохгүй. Бүгд хамтарч байгаа зохицуултыг хийе. Бүх талаар нь судлаж, төлөвлөж, хийсэн шиг хийх хэрэгтэй байгаа гэдэг нь нийтийн тээврийн салбарын тавалцах үеэрээ онцлсан юм. Парк шинжилтийг цогцоор хийхэд шаардлагатай хөрөнгийн хэмжээ хэрэгтэй. Энийг халтарсаад хотын дарга сангийн амныг нийлж танилцуулаач. Тэгээ бид нар ингээд мөнгө хэмнэх гэж байгаа юм гэж нөгөө цогцоор юм шийдэхгүйгээс халаад энэ нь өөрөө бүр илүү зардалтай болчихдог. Шийдвэл тэгээ нэг хоёр жил дамуулаад яг ингээд цогцоор нэг асуудлаа шийдэж гараас гаргаж байна тийм ээ. Тэгвэл тэгээд энэ ч нэг төгжрөл гээл нэг хэдэн төгрөг тавиал нөгөөдөө нь шийдэж байгаа байхгүй. Парк шинжилэл гээл нэг хоттой өргөчдөг хотон шийдэж байгаа байхгүй юм байна. Аюутлагаа компани татвараас орж ирж байгаа 356 тэрэм төгрөгийг нийслэлийн төсөв рүү шилжүүлээд байгаа. Энэ хөрөнгийг нийтийн тээврийн цог шинжил зарцуулах боломжтой гэдгээ ерөнхий сайд тайлбарласан юм а. Цаг тахлын өндөр эрсдэлтэй. За манай сурвалжлаг